МС телевизийн онцлог мэдээ эхэлж байна. 1921 оны 3 дугаар сарын 18-ны өдөр Сүхбаатараар удирдуулсан Монголын цэрэг хүчээр хэд дахин их хятадын гамингийн цэрэгтэй тулалдаж хяактик чөлөөлөлтөнд оролцсон тухайн хотыг эзэлсэн байдаг. Өдгөө 95 жилийн хугацаа өнгөрсөн байна. Зарим Монгол Улсын засгийн газраас 2011 онд 3 дугаар сарын 18-ны өдрийг Монгол цэргийн өдөр болгон тэмдэглэх тухай зарласан байдгийг бид өнөөдөр энэ сэдвийг онцолж байна. Мэдээллийн хөтөлбөр сэтгүүлч тавгч ажиллаж байна. Орой мэнд хүргэе. Орой мэнд. Тэгэхээр 1921 оноос хойш 95 жилийн хугацаа өнгөрлөө. Тэгэхээр одоо бид нэр орчин үе гэж ярьж болох 21-р зуун. 21-р зуунд Монгол цэргийн хүч ямар байгаа юм болоо? Монгол цэрэг ер нь олон улсын хэмжээнд ямар түвшинд үнэлэгдэж байна? Тэгэхээр 95 жилийн ойтой давхцаад нэгэн сайн мэдээ байгаа нь бол одоо Монгол улсын зэвсэг түвшин энхийг сахиулах үйл ажиллагаанд хамгийн идэвхтэй оролцдог. За одоо цэрэг армийн хүч нь одоо өргөжиж байгаа 20 улсын нэгээр бол Монгол улс нэрлэгдсэн байна. За мөн дээрээс нь Монгол улсын зэвсэг түвшний салбарын нэг за цэргийн албан хаагчдыг бол нэгдсэн үндэсний байгууллагаас өндөрөөр үнэлсэн. За тодруулж хэлэх юм бол энхийг сахиулах үйл ажиллагаанд за хамгийн найдвартай ард талыг хамгаалагч бол Монголын цэрэг арми байдаг. За дэлхийн энхийг сахиулах үйл ажиллагаанд Монголын цэрэг за үнэхээр одоо онцгой өргөдөө оролцож байна гэдэг онцгой байдаг. Ерөнхийдөө бол нэгдсэн үндэсний байгууллага энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож байгаа аль нэг улсын за цэрэг армийг бол онцолж хэлэх ёсгүй байдаг юм байна. Гэсэн хэдий ч за энэхүү журмаа гэдэг юм уу зөрчөөд манай улсыг онцлон тэмдэглэсэн нь бол манай одоо цэрэг армийн хөгжил ямар шатанд яваа вэ? Олон улсад яаж үнэлэгдэж байгаа гэдгийг бол эндээс харж болно. Жишээгээр хэлэх юм бол одоо 2002 оноос хойш за давхарцсан тоогоор 12 мянган цэргийн албан хаагч бол олон улсын энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцсон байдаг юм байна. За яг өнөөдрийн байдлаар бол Афганистан улсад явагдаж байгаа за олон улсын цэргийн ажиллагаанд бол 346 албан хаагч, за Америк нэгдсэн улсын төв командлын төлөөллийн бүлэгт 3, за нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах 6 үйл ажиллагаанд бол 895 одоо Монгол одоо цэргүүд бол одоо үүргээ гүйцэтгэж байна. За нийт бол 1100 орчим цэрэг олон улсын энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож байна гэдэг зүйлийг хэлж байгаа. За зэр зэвсгийн тухайд авч үзэх юм бол манай улс ерөнхийдөө цэрэг армийнхаа салбарт хичнээн хөрөнгө зарцуулдаг. Нэг цэргийг нэг дайчдыг бэлтгэхэд за хэдийн хэмжээний төсөв зарцуулдаг вэ? Одоо хичнээн цэрэгтэй вэ гэдгийг бол улсын нууцын зэрэгт авч үздэг учраас энэ талаарх бол тодорхой мэдээллийг бол өгөх боломжгүй. Гэхдээ манай одоо өнгөрсөн хугацаанд гэх юм өнгөрсөн 14 жилийн хугацаанд 12 мянган албан хаагч олон улсын энхийг сахиулах үйл ажиллагаанд явагдаад цааш ч гэсэн Монгол цэргүүдтэй хамтарч энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцох сонирхлоо НАТО болоод нэгдсэн үндэсний байгууллагаас илэрхийлж байгаа нь манай цэргүүдийн ур чадвар ямар түвшинд байгаа хэрэгжилж байгаа буу зэвсэг нь олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдөж байна гэдгийг бол энэхүү жишээ баримтуудаар бол нотолж хийж болох юм байна. За бид яг энэхүү асуудлаар бас Монгол улсын бригадын генерал Дорж Сүрэнгээс тодорхой мэдээллийг авсан байгаа. Энэхүү яриаг одоо хүргье. Манай зэвсэг хүчний техник зэвсэглэл одоо хэрэгжилж байгаа техник зэвсэглэлийг энэ гадаадын одоо цэргийн конфликт үүсэж байгаа энэ юунд яг л энэ техникүүдийг хэрэгжилж байгаа. Одоо та бүхэн харж байгаа телевизээр Иракийн тэр үйл явдлууд, Афганистаны үйл ажиллагаа яг л манайхны энэ техникүүд. Нөгөө төгөр энэ техник эзэмших тал дээр манайхан бол сайн л та. Энэний нэг жишээ бол энэ өнгөрсөн намар болж өнгөрсөн Оросын холбооны улсын зэвсэгчний анги салбартай хамтарсан доромтод хийгдсэн Сэлэнг 2015 гэсэн хээрийн сургалт манайх бол өндөрдөн үзүүлсэн. Энийг бол манайхны техникээ ашиглаж байгаа байдал бид нарыг бол манай Оросын холбооны улсын цэргийн мэргэжилтүүд бол өндөр үнэлж байгаа. Өндөр үнэлсэн. Ер нь сүүлийн үед бол манайхан техник зэвсгэллээр бол нэлээд шинжилэлт хийж байгаа л да. Аль болохоор хөгжлийнхаа одоо юута мөр зэрэгс одоо алхаа нийлүүлэхийн төлөө хэдий улсын маань эдийн засаг хүндхэн байлаач байсан одоо бид бас зэвсэг хүчиндээ төр засаг маань анхаарч байна. Батлан хамгаалах салбарынхны хэлж байгаагаар бол сүүлийн жилүүдэд Монгол улсын эдийн засаг хүндхэн байсан ч гэсэн за төсвөөс тодорхой хэмжээний мөнгийг бол за цэрэг армийнхаа салбарт зарцуулсан хэвээр байгаа. Ерөнхийдөө бол эдийн засаг улсын эдийн засаг хүнд байгаа ч гэсэн цэрэг армитаа зарцуулах мөнгийг бол танаагүй. Ерөнхийдөө бол хэлдэг штэ хүмүүс 1000 жил тийжээж 1 жил ашигладаг цэрэг армийг бол гээд яг энэ бодлого бол Монгол улсад үргэлжлсэн хэвээр байгаа гэдгийг бол за салбарынхаа онцолж ирсэн л доо. За баярлалаа мэдээллийг хүргэсэнд. Мэдээллийн хөтөлбөр сэтгүүлч тавгч ажиллалаа. Маргааш 3 дугаар сарын 18-ны өдөр Монгол цэргийн өдөр тохиох гэж байна. За үүнийг Ухтан Улаанбаатар хүрээний цэргүүд хөгжимд парадыг өнөөдөр зохион байгууллаа. Зэвсэг төвчний 95 жилийн хүрээнд Батлан хамгаалах салбарын цэрэг дайчид Жанжин Сүхбаатарын өшөөнд цэцэг өргөж Чингис хааны өшөөнд хүндэтгэл үзүүллээ. Мөн баярын энэхүү өдөр зэвсэг төвчний зарим анги нэгтгэл байгуулагдсны түүхтэй давтснараа онцлог байсан юм а. Тухайлбал зэвсэг төвчний ТИГ 17 дугаар анги, 186 дугаар анги, ТИГ 11 дугаар ангиудын 80 жилийн өнөөдөр тохиож байгаамаа.
Зэвсэг түвчин байгуулагдсны 95 жилийн он баяр хүргье. Өнөөдөр бид нэр цэргийнхаа баярыг уламжлал ёсоор зохион байгуулж байгаа. Энэ жилийн онцлог бол бас одоо 21 онд анх орчин цагийн зэвсэг түвчин байгуулагдсны 95 жилийн ойтой давхцаж байна. Яг анх удаа бид нар энэ ч ингээд нэгдсэн орхи хөгжимтэйгээ энэ хүндэтгэлийн арга хэмжээ хийж байгаа бол бас их баярлалд орхолж байна. Тэгэхээр энд мэдээж манай цэргийнхэн мэдээж энгийнхэн бүгдээрээ ер нь бол энэ үлээр хөгжмийн наадам парад бол их явагддаг. Бид нар бол цаашдаа энийг бол их явуулах байх гэж бодож байна. Ингээд мэдээж энэ сайхан баярын өдөр ингээд хөгжимтэйгээ талбай дээр ир зогсно гэдэг бол үлээр хөгжимчд энэ хувьд бол их нэр төрийн асуудал болж байна гэж үзэж байна. 1939 он болон 1945 оны чөлөөлөх танд оролцсон 300 гаруй ахмад дайчдад зэвсэг түвшний 95 жилийн баярын мэндийг Батлан хамгаалах салбарын онцгой өргөсөн юм а. Чингисийн талбайд болсон Монгол цэргийн өдөр баярын үйл ажиллагаанд 103 настай ахмад дайчин оролцсон. Монгол цэргийн өдөр зориулж нийслэлийн 5 цэгээс Улаанбаатар цэргийн хүрээний анги нэгтгэлийн цэрэг дайчид хөгжимтэй парад алхсан юм а. MNC телевизийн онцлог мэдээтэй хамттайгаа үзэгч танд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр сэтгүүлч Баццэг ажиллаж байна. Орой минь төрөл. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар за мөн Батлан хамгаалалтын салбараас бол цэргийн алба хааж байгаа албан хаагчдыг мэрэгшүүлэх, мэрэгжил эзэмшүүлэх, цаашлаад цэргийн албан хаагчдаар тухайлбал ажил хийлгэлээ гэхэд за тухайн цалингийн бол хуримтлал үүсгэх тал дээр бол олон талын хилцээр яриг бол хийж ирсэн. Тэгвэл энэ ажил өнөөдрийн байдлаар ямар түвшинд байгаа юм болоо? Монгол орны өнгө төрхийг өөрчилж за их бүтээн байгуулалтад оролцож явсан түүхийн эзэд бол барилгачин цэргүүд гэж хэлж болно. Тэгээ энэ хүмүүс бол Монгол улсад жишээлбэл төрийн ордноос эхлээд 40 мянгатын 1-2 дугаар хэсэг Ажуулдэрийн комбинат, за цахилгаан станцууд мөн 3 хотын бүтээн байгуулалтыг хийсэн байдаг. Дархан Эрдэнэт Чой болсон хот. За тэр дотроо сургууль цэцэрлэгээс эхлээд олон улсын хүүхдийн найрамдал цуслан ч гэдэг юм уу барьж бүтээсэн зүйл бол маш их байдаг л да. Тэгэхээр цэргүүд бүтээн байгуулалтад маш амжилттай оролцдгийн жишээ өнөөдөр бидний нүдэн дээр байгаа. Тийм учраас одоо энэ чиглэл түлхүүхэн анхаарч энэ бодлогыг ч бас үргэлжлүүлэх ёстой гэдэг байр суурийг салбар яамны зүгээс баримталж байна. За ер нь бол өнгөрсөн хугацаанд барилгын цэргийн анги нэгтгэл нэг хэсэг татан бугдсан хэдий ч өнөөдөр бас хэд хэдэн газруудад эргээд сэргээсэн байгаа. За тэгэхээр одоо Монгол цэргүүдийг бүтээн байгуулалтад оролцуулах үүднээс одоо томоохон хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд эхэлчихсэн. Төсөв мөнгөнд бас 2016 оны улсын төсөвт бол суучсан байгаа гэж хэлж болно. Өмнө говь сайн шандын чиглэлийн 240 км төмөр замын ажилд цэргүүдийг оролцуулахаар болоод байна. Тэгэхээр 5-7 сайн шандын чиглэлийн төмөр замыг одоо барихад шаардлагатай байгаа ямар мэрэгжил байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирнэ. За хөдөлмөрийн яамнаас тодорхойлсноор бол хүнд машин механизмын оператор, за мөн хүнд машин механизмын засварчин, бетон арматурчин, жолооч, мэрэгшсэн жолооч гэсэн үндсэндээ бол 5 мэрэгжлэр 2601 цэргийг одоо бэлтгэж эхэлсэн байгаа гэж хэлж болно. Тэгэхээр энэ бүх ажлыг бол Батлан хамгаалахын яамныхан бие даагаад хийжээгүй. Хөдөлмөрийн яамтайгаа хамтраад хөдөлмөрийн яамны одоо харьяанд байдаг мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдээр дамжуулаад цэргүүдийг мэрэгжилтэй болох ажил эхэлчихсэн байна. Энэ талаар өнөөдөр Батлан хамгаалахын сайд цолмон мэдээлэл өгсөн байгаа. Одоо барилгын цэргийн одоо барьсан объектууд хугацаанд эхлээд хугацаанд дуустдаг бас чанарын шаардлага өндөр шаардлагыг бол хангаж чаддаг гэж үздэг учраас захиалагч нар бол маш их байгаа. Энэ жил одоо төсөв санхүүн эцэслэн шийдэгдэх юм бол бид нар бол одоо өмнө говьас сайн шанд хүрэх төмөр замыг барих бэлтгэлийг хангаад мэрэгжлийнхаа хүмүүсийг бэлдээд хөдөлмөрийн яамтай хамтраад хөдөлмөрийн яамны системд байдаг эмсүүдүүд мөн манай яамны системд байгаа бас сургалтын бааз сургалтын байгууллагуудаа ашиглаад ингээд хүнд машин механизмын одоо мэрэгчлэр залуучуудыг бэлдэж байгаа. Өнөөдрийн байдлаар барилгын цэргийн ангид хичнээн цэрэг алба хааж байгаа юм байна. Ер нь сүүлийн жилүүдэд залуучууд цэрэгт явах сонирхол нь бол бас нэмэгдсэн, нэг үе бодвол дээшилсэн гэж байгаа. Тэгээ ялангуяа тэр дотроо энэ барилгын цэргийн анги бол нэг хэсэг төрөнд хэлсэн байгаа, татан бугдсан. Тэгээ шинжлэлийн засгийн газрын үед бол хэд хэдийг сэргээсэн байгаа гэд. Тухайлбал өнөөдрийн байдлаар Баян-Өлгийн аймагт, Баян-Хонгор аймагт, замун Улаанбаатар хотод Тэг 117 дугаар анги, мөн Сүхбаатар аймагт барилгын цэргийн анги гэж байгаа. Тэгээ энэ анги нэгтгэлүүдэд байгаа цэргүүдээ бүтээн байгуулалтад дайчлах, оролцуулах тал дээр бас нэлээд анхаарал
хязгаараад явж байна. Тэгээ энэ цэргүүдийг одоо оруулах тал дээр бас эерэг болоо сөрөг мэдээллүүд бас нийгэмд их явж байна л да. Яагаад тэгэхээр цэргүүдийг одоо хурц жото бариулаад газар шорооны ажил хийлгүүлэх гэлээ. Гэтэл энэ хүмүүс чинь үндсэн үүрэг нь бол эх орноо хамгаалах шүү дээ ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаас тайлбарлах хүмүүс байсан. За салбарын яамны зүгээс бол орчин үед бол бүх зүйл техник технологийн хувьд бол дэвшилттэй болсон учраас за тэр 60 70 80 оны бүтээн байгуулалттай зүйрлэх шаардлагагүй юм аа. Хэрэгжилж байгаа техник хэрэгсэл хийх ажил нь ч бас өөрчлөгдсөн учраас энэ талаас нь харах шаардлагагүй гэдэг зүйлийг ярьж байсан. За нөгөө талдаа цэргүүд энэ бүтээн байгуулалтад оролцоод цалин авна. Гэхдээ одоо зүгээр нэг ажил хийж байгаа хүмүүстэй зүйрлээд харьцуулаад хэлэх юм бол сар сард нь тэр хүмүүс цалингийн олгоод явахгүй нэрийн данс нээсэн байгаа. Тэгээ тэр нэрийн дансанд нь сар болгон хөдөлмөрийн хөлс нь ороод одоо дансаар шилжигдээд хоримтлагдаад явна гэж ойлгож байна. Тэгээ хэдэн төгрөгийн цалин авах юм бэ цэргүүд гэдэг асуудал дахиад гарч ирж байгаа. Тэгэхээр бас л ялгаагүй жишээлбэл барилгачин хүн бүтээн байгуулалтад оролцоход аль эсвэл нэг барилга барихад сардаа тэдэн төгрөгийн тэдэн сая төгрөгийн цалин авна гэд нөө хөдөлмөрийн гэрээ байгуулалттай адилхан энийг бол бас ингэж харж болохгүй. Өөрөөр хэлэх юм бол тэр өмнө говь сайн шандын чиглэлийн 240 км төмөр замыг барихад хичнээн төгрөг төсөвлөгдөх нь тэрнтэйгээ уялдуулж байгаа цэргүүдийн цалин хөлсийг тодорхойлох юм байна. Тэгээ энэ асуудал дээр ардчлалын алтан хараацаа гэж хэлж болно. Улаанбаатар хотын захирагч засаг дарга Батүлийн тухайд ямар байр суурь хадгалах нь вэ гэдгийг үзэгчдэд хүргэх гэж байгаа. Тэгээ өмнө нь бас Батүл даргын тухайд энэ тайлбарыг бас өгч ирснийг иргэн нэг саний. Тэгээ хотын засаг дарга гэхээсээ илүүтэй ардчлалын алтан хараацаа орчин үед цэргүүдийг бүтээн байгуулалтад оролцуулах тал дээр ямар байр суурь хадгалж байсныг одоо та бүхэндээ иргэн нэг сануулъя. Би энэ сүүлийн үед бол нэг ардчил хөгжсөн Монгол оронд 25 жилийн дараа би их цочтмор зүйл харж байна. Одоо би бол хувийн хвшлээд эмчих тал дээр илүү их одоо хүч хаях хэрэгтэй гэдэг улам бүр ойлгож байна. Та бүхэн мэдж байгаа одоо төмөр замыг 100000 зэрэг татчих бариулна гэж. Энэ өштэй чөлөөт эдийн засаг ардчлалыг сүйтлэнэ гэсэн үг. Цэргийн эдийн засаг бий болгоно гэсэн үг. Жишээ нь Гитлер олзны зөргүүдээр замаа бариулж ирсэн. Гитлер олзны хоригдлуудаар цэргийнхаа одоо хэрэгтэй зүйлийг хийлгдэг байсан. Та бүхэн мэдж байгаа шүү Шиндлерийн бичиг гэдэг кинонд гардаг үсттэй тийм ээ. Жишээ нь Сталин Власовчуудаар энэ төмөр замыг тавиулсан байхгүй. Өөрөөр хэлбэл одоо Власов гэдэг Германы талд урвсан цэргүүдийн олзлогдсон цэргүүдээр энэ Монгол дахь төмөр замыг хятад руу цэрэг зэвсэг зөөхөд зориулж байсан. Энэ одоо Чоо болсон лөө 90 цаваас Чоо болсон лөө энэ хятадаас одоо урд хил хүртэл ийм төмөр зам тавьсан байхгүй. Харалта Гитлер, Сталин тийм ээ. Энийг тэр үтэл одоо бүр коммунистууд хүртлийн цэргийн коммунизмаас жирэгдэг байсан байхгүй. Өөрөөр хэлбэл цэрэгчсэн эдийн засаг бий болох. Энэ бол цэрэгчсэн эдийн засгийн бүх салбаруудыг дампууруулна. Хувийн хвшил байхгүй болно. Чи ажил хийгээвэл цэрэгтэл ордог болно. Тэгэхгүй бол чамд ажлын байр олдохгүй болно гэсэн. Ийм аимшигтай мээрээ сууж шээ. Тийм учраас би бол одоо өөрөөр хэлбэл тэр одоо цэрэг төсгөлсөн бизнес эхлэх юм бол тэр бизнес бусад бүх бизнесийг сүйдэлж чадна гэсэн үг байхгүй. Энэ ийм аюултай зүйл яриад би зориуд хэлээ. Энэ хүн төрөлхтөнд ийм одоо бизнесийг бол дарангуйлагчнаар л хийж ирсэн. Одоо жишээ нь бол цэрэгчдсэн бүр цэргийн социализм байгуулж байгаа оронд байна. Яг үүндээ тэр орн бол тэр өдөртгснөр одоо зүгээр хүн төрөлхтний өнөө цагтаа хөл нийтлэл хичээсэн ч чадахгүй. Яг тэгвэл асар том цэрэгцэн эдийн засаг эсэргүүцэж байна. Гэхдээ энэ хүмүүс юу ярьж байгааг ерөөсөө ойлгосон. Харьцуул бүний дарга санаж байна. Гэхдээ харин энэ Баттулгыг Сталины Гитлерийн сүнсийг босгож ирэх юм гэж би яаж мэдхий? Ийм арчилсан үзэлтэн гэж ийм коммунист, ийм цэргийн коммунист байна гэж би яаж мэдвэ? Тэгээд бас хувийн хвшилд өөр ажиллаж исэн хүн шүү дээ. Энэ чинь бүх хувийн хвшил секторуудыг бүгдийг дампууруулна гэсэн үг шүү дээ юм чинь. Ямар руу явж байгаа энэ үр дагаврыг ерөөсөө ойлгохгүй байна. Гэхдээ тэгээд Улаанбаатар зөндөө хүн ажилгүй залуучууд ажилгүй ч тэднийг хөдөлмөр хөлсийн нөгөөд ажил хийлгэж дээ. Тэгвэл тэр зах зээл чинь идэвхждэг юм байгаа үстэй. Эцээц зах зээл гэдэг чинь орлоготой хүмүүс орлоготой бол зах зээл идэвхтэй байдаг байхгүй. Эдийн засаг сэргийдэг.
За тэгэхээр энэхүү одоо цэргүүдийг оролцуулсан бүтээн байгуулалтын ажил тун удахгүй эхлэхээр байна. Тэгэхээр улсын хурлаар бол өнгөрсөн онд Монгол улсын батлан хамгаалахын бодлогын үндэс баримт бичиг батлагдсан байгаа. Ингэснээр зэвсэг түвшнийг 2030 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөр бодлого тодорхой болсон гэж хэлж болно л да. Тэгээ энэ дотор жишээлбэл нэгдсэн үндэсний байгууллагын ихэнх сахиулах ажиллагаанд оролцоог нь нэмэгдүүлэн замун инженерийн ротыг бэлтгэн тэр нүүбийн ажиллагаанд илгээх гэдэг юм гэх мэтчлэн байдлаар хэд хэдэн зүйлд анхааран ажиллаж байна. За баярлалаа мэдээлэл хүргэсэнд. Мэдээллийн хөтөлбөр сэтгүүлч Батцэг ажиллалаа. Тэгэхээр маргааш 3 дугаар сарын 18 Монгол цэргийн өдөр тохиох гэж байна. За бид Монгол цэргийн өдрийг угтан энэ сэдвийг онцоллоо. Үргэлжлүүл үзэгч та бүхэн олон улсад өрнөсөн үйл явдлын мэдээг хүлээн авч үзээрэй.